Би сүмэн яталдаг бүгдийн ухаана гэсэн Бүрөөд бусдыг дуурайж бүгч байлгаа цөлөмсөн Бүдэн чонны нүүдээр хэрэгтэй бүхнийг ширтсэн Өнг мөнгөнд автаж нандин бүхнээ гэсэн Хамаг хондын цаяг алтар төгөргөөр арилсан Өнөгөн байглаас үйдсэн бололтой Үний Үнэсэлөө тэвч чадах бай Үнийн үрээг өрстөө даад Үчээр мэдэх үнийн үрээсийгээ Жахуулын гол зангил